За тэгэхээр би улс төрийн дэд даргын хувьд улс төрийн хэл сэрэгт хэлмэгдэх стийн асуудлыг цагаатх ажлыг өдөрдөн зохиомох комиссийн даргаар ажилладаг. За энэ хугацаанд бол үгүй одоо монголчууд бид чинь ямар хүнээ одоо хэлмэгдүүлж ирсэн бэ гэдгийг бол ойлгодук. За ер нь 1930-аас 40-д оны хувьд бол нийгэм тэр чигээрээ айц сүүцэр ингээд амсгалж ирсэн цаг үе байдаг. Одоо өнөөдөр ингээд театрт хөгжлийн банкны хэрэгээр ингээд хэдэн мянгаар нь ингээд бизнес эрхлэгчдийг суулгачаад ингээд шүүх хурал хийж байгаатай адилхан яг одоо энэ ордны энэ сүрэн дээр бөмбөр ногоонд тэр гиндэн дэмдээ хэрэг лам нар ингээд олноор нь ингээд хийжсэн. За би бол юу хэлэх гээд нэхэр ер нь нийгэм одоо өнөөдөр сошиалч бас хөгжчлээ бас нэг тиймэрхүү айц хүцтэй юм руу яваад байна шүү. Юрний нийгэм ингээл үзэхээр л тэрийг хорн тэрийг ялна гэдэг энэ бүхэл. Тэгэхээр нэг тоо баримт жишээлэхэд Монгол улс хилмэгдсэн иргэдийнхээ тэр ял сонссон иргэдийнхээ 80% цаацлсан байдаг байхгүй. Энэ бол аимшигтай тоо байхгүй. 80%. Тэгэхээр энэ цөөхөн монголчууд чинь өнөөдөр тэр гашуун юмнаас сургамж авах хэвээр маа. Одоо юм л бол шүүн, хорн, яан гэсэн ийм юм зүйл байгаа та. Тэгэхээр би бол зөвхөн юу хэлэх гээд байхээр нэг цалин мөнгөндөөч биш. Шүүхчийн ёс зүйтэй л хүн шүүхч хийдэг гэдэг ойлголтыг л нэгэнд бид нар бүрдүүлэх хэрэгтэй. Энийг л анхаарах хэрэгтэй. Тэгэж тэр цалин мөнгө л 80 дугаар асуудал. Ерөөсөө энэ ёс зүйтэй хүмүүс чинь шүүхч болдгийг юм байна гэдгийг бид нар бүгд нийгмээрээ ойлгож хүндэлдэг ийм байхгүй. Одоо ерөөсөө шүүх рүүгээ бас дайрдаг болсон. Тэгэхээр та нар хэлж штэ шүүхэд нөлөөлөхийг хориглоно гэд. Тэгэхээр манай яг энэ төрийн ордонд сууж байгаа хүмүүс энүүгээр өөрсдөө бас үлгэрлэх хэвээр маа. Би бол одоо энэ дээр ерөнхий сайд дээр шүмжэлтэй ханддаг. Нямбаатар сайд дээр шүмжэлтэй хандж байна. АТГ-ийнхэн байна. Ерөөсөө өөрсдөө гараал за энэ хэрэг дээр шүүх яаж шийдэхийг харнаа гэж ингэж хэлж болохгүй байхгүй да. Энд чи шүүхэд нөлөөлж байна. А эсвэл гараад баахан хүнийг зарлцдаг. Тэгэл нийгмээрээ тэгэд нөгөө засгийн газрын мэдээ юм болохоор эн чинь ингээд нийгмээрээ давлгаалж тэр чинь сэвэгдчихэж шин. Тэг өнөөдөр энэ Монголд чинь тийм гин буруугүй юм ер нь үлдчихэж байгаа юм уу? Энийг яах юм? За тэрний хэргийг тэгж шийтсэн юм чи одоо тэрний хэрэг яаж шийдэхийг та нар харж байхгүй юу? Ингиж болохгүй. Эн чинь сошиалор эхлээд ялалчаад дараа нь тэр шүүгч чинь тэр чинь сэтгэл санааны бас асуудалд орж штэ хэцүү шүүхэд ингиж бид нар нөлөөлж бол болохгүй. Тэгэхээр энэ асуудал дээр одоо цаашдаа яах хэвээр онцгой анхаарч ажиллах хэвээр шаардлагатай тэр хуйлуудаа оруулаад тэр бид нар дэмжээд өгье хилцээд өгье гэж байгаа. За яагаад тэгэхээр хүний эрхийн асуудал энэ дээр яагаад чухал юм бэ гэхээр сิจгтэн яллагдаг шүүгтгч гэдэг юу нэг хүний асуудал нэг талд байхад нөгөө талд бол мөрдөх байгууллага прокурор шүүхэн шийдвэр гүйцэтгэх гэдэг дөрвөн том тогтолцоо ажиллаж байгаа. Тэгэхээр энэ том тогтолцооны эсрэг бид нар хүнээ хамгаалахгүй л дийлэхгүй шүү. Одоо ерөөсөө тэр захиалгатай шийддэг хонгол монголчин бүр гарч штэ. Эний чи ингэж болохгүй маа. Тэгээ одоо энэ PR мара хийхтэй ч гэсэн бодолтой хийжээ та нар. Хүний чи эргээд тэр хүний хохирлыг сэтгэл санааны хохирлыг чинь хизээш нөхтөггүй байхгүй юу? За нөгөөтэйгөр нэг чухал зүйл ярихад одоо өнөөдөр дөрөвдүгээр асуудал дээр хэрэлцэх юм. За тэр шүүхэн шийдвэргүйгээр баривчилдаг асуудал бол маш их байгаа тийм үү? Энийг бол дараа тусад нь ярина. За хоёр дахь асуудал бол би шүүхэгч нарт хэлээд байгаа. Цагдан хорих асуудал чи одоо маш ноцтой байдалд орчлоо. Өчнөө сар хоригдчиход ганцхан удаа байцаалт авсан. Өчнөө сар хоригдчиход шүүх хурал нь болдгоо. Ингиж Монгол хүнийг ингиж одоо мохоодог, ялалдаг энэ байдлаа болчголд шоронжуулдаг. Гэхдээ монголчууд чи хитгэн л хүн байгаа штэ. 3.3 сая хүнээс хүүхдээ хасчих. Гэртэ одоо тэр тэтгэвртэй байгаа хүмүүсийг гасчих. Хідэн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэж. Гэхдээ нэг хитгэн хүн дээр 100 яман 60 ухын хичнээн прокурор хідэн төр бумын зардал гаргаад энэ цөөхөн хүн чи ажиллаж амьдрмаар биш. Айдсгүй амьдрмаар биш. Одоо төрийн албаагч лайк дарахад хүртэл араас нь дарга нь очдог. Ийм систем руу явмаар гэн. Энэ чинь яг нөгөө хилмэгдүүлэлт рүү аваачдаг юм аа. Тим учраас энэ хуулийн төслүүдэд хурдан одоо хилцмээр байна. Пүрүдэрч гишүүний тэр оруулсан нөгөө гимт хэрэгс урсан сэргийлэх хууль хурдан батлахгүй бол эн чинь ийм юм руу л яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хүний эрхтэй хуулиудаа яагаад батлахгүй ингээ хоош нь тавиад байгаа юм бэ гэдгийг би одоо бас хатуу хэлмээр байна шүүгчдэд. Энэ одоо асуудлаа яаралтай оруулж ир. Өнөөдөр тэр 90 70 он 60 он 30 оны юм чинь